хэмжээний одоо төгөргийн одоо зээлийн одоо зээлийг хаах ийм одоо эцсийн дүн тоог бол бидэрт ойрын үед гаргаж өгнө гэсэн. Энэ асуудлыг бол эрт 7 хоногт ядаж одоо бодлогын хүрээнд их хурл дээр сонсох ямар арга байна? Эсвэл одоо засгийн газрын цаг дээр засгийн газар тодорхой бодлого оруулж ирээд үнэхээр энэ ахмадуудыг үнэхээр энэ одоо гомдолтой байгаа энэ одоо зөрчилтэй байгаа асуудлыг яаж зөв зөвхөстэй шийдвэрлэх вэ гэдэг энэ тал дээр бас нэг тодорхой чиг гаргахчвал ядаж одоо энэ ард иргэд маань цагаан сарын өмнө одоо ингэж уурлаж бохимдохгүйгээр ингэж дөрдөө гомдохгүйгээр асуудлыг зөв голдролд нь оруулах юм бодолтой байгаа. Хоёрд нь шударгагийн нэгдсэн эвсэл намаас шинэ намаас энэ Монгол банк дээр байгаа иргэд аж ахуй нэгжүүдийн энэ хар жагсаалтын асуудлыг авч хэлсэн юм аа. Тэгээд энэ талаар Монгол банкнаас бас тодорхой саналыг эрүүлээч гэж төссөн байгаа. Тэгээд ойрын үед бол бид Монгол банктай уулзаж энэ талаар ядаж тийм ээ ард иргэдийн хувьд аж ахуй нэгжүүдийн хувьд өөрсдийнхөө буруугүй байхад одоо энэ ханшны бодлого, мөнгөний бодлого, төрийн санхүү эдийн засгийн бодлогын хор уршигаар үнэхээр олон аж ахуй нэгж дампуурхад төрсөн одоо валютаар авсан зээлүүдээ бол төлж чадахгүй төрсөн. Үнэхээр өөрсний буруугаас өнөөдөр бол бизнес хэвийн үйл ажиллагаа нэг бүрэн зөрчигдөд байгаа юм. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэрлэхээр бас нэг одоо хууль тогтоол гаргах шаардлагатай юм шиг байна. Тэгээ энэ асуудлыг энэ чуулган зарчлалаас хүн багтаах ямар арга байна? Энэ талаар бас Монгол банкны тайлбарыг авах юм сонирхолтой байна. Тэгээд энэ хоёр асуудлаар одоо их хурлын дарга их хурлын даргалагч бас бидэнд нэг тодорхой чиглэл өгөөч гэж хүсэж байна. За Буцандан гишүүн. За гурван асуудалд улсын их хурлын гишүүдийнхэн анхаарлыг хандуулъя гэж бодож байна. Нэгдүгээрт прокурорын байгуулгын тухай хуулиар улсын ерөнхий прокурорын ажлын тайланг жил болгон улсын их хурл сонсно гэдэг хуультай байгаа.